За танд бас ерөнхий сайд нэр дэвшчихэд баярлалаа. За сонгуулийн хөөрөлт нэг хэсэг бид бүгдээрээ гүйлдлээ. Одоо үнэтэй нүүр тулах бас цаг ирсэн. Эдийн засаг бол туйлын хүнд байгаа. Эхний 5 сарын байдлаар төсвийн алдагдал 1.8490 тэрбум төгрөгт хүрсэн байна. Энэ бол бид бол одоо эдийн засаг бас дахин эдийн засаг гэсэн ийм одоо томьёолоор л ажиллахгүй энэ хямралаас л гарахд туйлын хүнд байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээг харж байхад эхлээд 150 сая хүн одоо өсвөлтөнд нэрвэгднэ гэж ярьж байсан. Сүүлдээ 250 сая боллоо. За энэ тоо нэмэгдэж байна. Орон гэргүй хүмүүс бас улс орнуудад маш их нэмэгдэж байна. Дэлхийн хамгийн одоо өндөр хөгжилтэй улс орнууд гэхдээ л ажилгүйдлийн тэтгэмжээ дийлэх болоо зогсоож байгаа жишээ. Тэгэхээр энэ асуудал бид нар одоо онцгой анхаарах хэрэгтэй байна. За ер нь бол эдийн засаг муудсан хоёр шалтгаан байгаа. Нэгдүгээрт ковидтой бол яг харахгүй холбоотой. Хоёрдох нь бол эдийн засгийн буруу бодлого одоо явуулсны уршиг бол энд бас байгаа шүү. Түүхий эдийн үн бол маш өссөн ийм тааламжтай үе байсан. За татварын орлогууд нэмэгдчихсэн ийм үе байсан. За тэгэл энэ үед бол нилээд одоо мөнгөөр тансаглаад өнөөдөр энэ ковид үед ч гэсэн хүндрэлтэй байдалд орсон байгаа. 16 оны сонгуулийг бол бид нар бараг 60 тэрбумын сонгуульд оллоо гэж ярьсан. А саяны 20 оны сонгуул бол 60-700 тэрбумын сонгуул болчих шиг боллоо. Тэгэхээр энэ үрлэгэн байдалтай бид нар засахгүй бол бидэнд одоо гаднаас мөнгө усгах ийм боломж бол туйлын баг байгаа. Ер нь энэ солонгосын хямралт ч гэсэн ард иргэд нь бол засгийн газар нь зөв бодлого явуулахад ээмэг бөгжөө хүртэл тайлаад өгдөг юм байлээ. Манах дайны үечдэг гэсэн. А гэтэл засгийн газар нь тансаглаад дахаар нөгөө шударга ёс ч юм байхгүй болж байна. Иргэдийн одоо бухимдал нэмэгддэг. Одоо энэ Сухатрын энэ Чингисийн талбайг та нар тойруулаад хараарай. Ямар ямар өндөр тансаг офисууд бий болчихв. Энэ одоо ийм ямар ч шаардлага байхгүй. Өнөөдөр хүүхдийн эмнэлэг байхгүй хахад энэ олон тансаг байр дотроо ямар ч одоо айхтар мод үнтэй модоор доторлцдаг юм. Сүүлийн хэдэн сарын та нар үнтэй машины борлуулалтыг аваад үз. Ямар хурдтай өсөж байна. Ийм байдлаа бид нар дүгнэлтийн хэрэгтэй. Тэгэхээр энэ үрлэгэн байдлаа засахгүйгээр эдийн засгийг сайжруулах гэж байхгүй. Хамаагүй манай эмэгтэй гишүүдийн бүгдийг нийлүүлж чад энэ төсвийн энэ хэмжилтэн дээр ажиллаул л та. Бид нар чинь бас өрх гэрийнхээ төсвийг аваад явдаг, чаддаг байгаа. Тэгэхээр энэ дээр бол таныг онцгой анхаарасаа гэж хүсэж байна. За ковидтой огт хамаагүй асуудал бол энэ саарч хсаалтанд орсон асуудал, харж хсаалтанд орсон асуудал, тэр хар тамхи зөөсөн офшор энэ бол ковидтой ямар ч хамаагүй. Энэ бол өөрөө засгийн газар хариуцлагын тогтолцоогоо сайжруулаагүй. Тэгэхээр тавл цаашдаа хариуцлагын тогтолцоон дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Танд бол бүх эрх мэдэл бол одоо олгогдсон байгаа. Та дархны замыг одоо хурдан дуусгахгүй толгойтой ч ярнаа л гэсэн. Шинэ нисхүүдэл дээр л бас толгойтой ч ярь шүү л гэсэн. Тэгээд толгойтой нь ярьсан уу? Эсвэл толгойн нилээдийн их хурлд орулж ирвөө? Энэ дээр бас дүгнэлт хийх хэрэгтэй. За цаашдаа бид одоо тооцоо судалгаан дээр одоо маш сайн үндэслэхийн тулд бага сайн бүрдүүлэх ёстой гэдэг нэлээ олон гишүүд бол хэллээ. Энэ дээр бол санал нийлж байна. Ерөөсөө эдийн засаг гэдэг чинь өөрөө талхны ухаан, махны ухаан шүү. Өнөөдөр айл орлогогүй болчлоо. Ямар мөнгөөрөө талх ах вэ? Ямар мөнгөөрөө мах ах вэ? Энэ асуудал дээр бид нар бол одоо өрх гэрлөөгөө бууж ажиллах ёстой. За тэгээд төр бол бүтээн байгуулалт хийдэггүй, төр бол ажлын байр бий болгодгүй, баялаг бүтээдэггүй. Тийм учраас хамгийн түрүүнд баялаг бүтээдэг аж ахуйн нэгжүүдэл дэмжих бодлогыг нэг яралтай хэрэгжүүлэх ёстой.